За ингээд өнөөдөр MSC TDS дээр манай арсан эмгтээчтэй холбооны төлөөлөл хурц ирсэн байна. Ингээд бид бас саяхан хэвлэлийн баг хурал хийсэн. Хүүхдээ цахим хатлагаас хамгаалъя гэдэг ийм аяныг бид иргэний нийгмийн байгууллагуудын төлөөлөл эцэг эхчүүд за ингээд Монгол улсын ерөнхийлөгч ерөнхий сайд хамдаад бас уриалга гаргаж хамтарч хийхээр төлөвлөж байгаа. Ингээд энэ уриалгыг өнөөдөр одоо танаа телевиз албаасаар гаргаулж өгөр ирсэн юм аа. За уриалгын маань одоо гол агуулга бол өнөөдөр Монгол улсад бас хүүхдүүдэд бид цахим хатлагаас хамгаалж чадахгүй байна. Энэ чиглэлээр бид одоо хууль эрх зүйн орчин бүрдүүлэх хэрэгтэй. За мөн эцэг эхчүүд энэ дээр онцгой анхаарч ажиллах ёстой. За мөн төрийн байгууллагууд бүгд л одоо хамтарч бид хүүхдийнхээ төлөө ажиллая гэдэг энэ одоо санал санаачлагыг гаргасан байгаа. Яагаад тэгэхээр саяхан бас одоо ноцтой хэд хэдэн хэрэгүүд араасаа гарсан цахи хүүхдүүд цахим халдлагад өрсөн амиа хорлох асуудлууд ингээд судлаад үзэхээр ер нь дандаа цахим одоо ийм гадуурхалд өрцнөөс болж байгаа. Тэгм учраас бид бас чадах бүгдийг хийцгээе. Интернетийн байгууллагууд, хэвлэл мэдээллийн байгууллагууд, телевизүүд энэ аяныг одоо хамтдаа өрнүүлээд 1 сарын 31-нд энэ аянад өгнөх юм байна. Ингээд танаа телевизэг энд одоо хамтарч ажиллаач ээ, итгэвтэй ажиллаач ээ гэсэн ийм уриалгыг За баярлалаа. Энэ цахим халдлагаас хүүхдэд хамаагүй аян бол маш одоо нийгэмд бол маш хэрэгтэй аян байна гэж бодож байна. Тэгээд бид манай MSC төлөөс энэ цахим халдлагаас хүүхдэд хамгаалах яриг дэмжиж ажиллах та тайна. За баярлалаа. Баярлалаа.